Далайн хөвөний алаг хав талхай нэвтлэшгүй өтгөн манаа хөвөлцөн чүүн шөнөө. Агнорын тэнгисийн бүх хэргийн дагуу, тэнгис газар хоёрын бүх фонтын дагуу, мөнхийн хоёр дагшин хүчин тэмцэлдэж, газар тэнгисийн төрөлтийг сурж, тэнгисэн газар уу цэцэж, цуцхыг үл мэдэн давшилсаар. Яг одоо би далайн хөвөний алаг хав толгой химих Киргизийн алдар зохиолч Чингис Айтматовын зохиолыг уншиж тэрнэллээ таяа.